Арим дөргийн залуучуудаа хөгжмийг сонирхдаг залуучууд маань яг одоо усаа сахирлагцсан дээр оролцож сууж за экологийн экомес хөгжмийн нэвтрүүлгийг үзэгч та бүхэн яг одоо үзэх боломжтой болж байна. Ингээд экомес үзэгч та бүхэн 7 хоногийн шинэхэн дугаараа өрөх гэж байна. За тэгээд бид бол Spex-тэй хамтран бас нэгэн уралдааныг та бүхэндээ зарлаж байгаа. Тэгэхээр Spex брэндээс 2013 оны Best of Spex 2013 уралдааныг зарлаж байгаа маань. Тэгэхээр залуучууд та бүхэн Spex-тэй агуулсан зургаа за доор гарч байгаа за Facebook за Instagram link руу өөрсдийнхөө зургуудыг явуулснаар энэ уралдаанд оролцох боломжтой байна. Тэгэхээр Spex-ийг сонгодог, хайрладаг, дуулдаг залуучууд маань энэ хүү тэмцээнд оролцох боломжтой. Нас хүйс өрөөсөө харгалзахгүй бүх насныхан маань энэ хүү уралдаанд оролцох боломжтой юм аа. Тэр одоогийн байдлаар бас олон залуучууд энэ хүү уралдаанд оролцож байгаа өөрийнхөө Spex давхуусан маш олон зургуудыг явуулж байгаа маа. Тэгэхээр үзэгч та бүхэндээ бас энэ хүү Spex-то яг одоо оролцож байгаа залуучуудын зургийг замун яг одоогийн байдлаар бас хэдэн лайк та хэдэн шеэр та явуулж ийн гэдгийг үзэгч та бүхэндээ хүргэх болно. Тэгэхээр энэ хүү тэмцээний уралдааны шалгалтыг за Facebook хуудасаар дамжуулан за хамгийн олон лайк шеэр цуглуулсан тэрхүү зургийн эзэн маань энэ хүү уралдааны ялагч болох боломжтой юм аа. Та ялагч болсноор маш олон боломжууд таныг хүлээж байгаа. Та бүхэн бол энэ дээр харж байгаа бох. Тэгээд маш олон шагналууд таныг хүлээж байна. Хамгийн гол шагнал нь гэвэл та бүхэн Spex брэндийн Монгол дахь албан ёсны за модель болох энэхүү боломжтой юм аа. Ийм учраас залуучууд маань бас энэхүү тэмцээнд идэвхтэй оролцоосоо гэж уриалж байна. Энэхүү тэмцээний маань шалгуур 4 сарын 30-ны хооронд явагдах болно. Харин тэмцээний шагналыг гаргатуулах үйл ажиллагаа 5 сарын 2-ны өдөр шагнал гаргатуулах үйл ажиллагаа явагдах юм аа. За ингээд залуучууд та бүхэн Spex-т ахуулсан зурга бидэнд илгээснээр энэ уралдаанд оролцох боломжтой юм аа. Залуус та бүхний идэвхтэй оролцоораа гэж уриалж байна. Яг одоо үзэгч та бүхэнд одоогийн байдлаар энэ уралдаанд оролцож байгаа залуучуудын зургийг танилцуулж байна. Шалгаруулах тэмцээнд оролцохыг уриалж байна. Spex-тэй ахуулсан зурга эдгээр хаягууд руу илгээгээд 13 оны Монгол дахь Spex брендийн нүүр царай болохын төлөө өрсөлдөөрэй. Шалгаруулалт 2013 оны 3-р сарын 15-наас 4-р сарын 30-ны хооронд явагдана. 5-р сарын 2-нд ялагчийг тодруулна. Танд амжилт хүсье. Face of Spex. За ингээд бид дараагийн дугаараар ч гэсэн бас нөхөө Spex уралдаанд оролцож байгаа залуучуудын зургийг та бүхэндээ явуусаа танилцуулж явах болно. Тэгэхээр хамгийн олон лайк, шеэр цуглуулсан тэрхүү оролцогч маань бас ялагч болох боломжтой байгаа юм. За ингээд Echo Music үзэгч та бүхэнд хүргэлтэй хүрч байна. Тэгэхээр ер нь бол байгаль ихтлэгээд уулсан маш олон хамтлаг дуучдын уран бүтээлүүд байдаг. Тэгэхээр энэ 7 өнөрт бид хурд хамтлагийг сонгож хурд хамтлагийн тэр их орон Монголоороо гойдог тэр дууны сайхан түүгийн талаар үзэгч та бүхэндээ хөрөх болно. Тэгэхээр хурд хамтлаг маань их орны сайхан сэдвтэ маш олон сайхан дуунуудыг дуулдаг. Энэ лаг сонгож оролцуулсан Монголоороо гоё. За ингээд Echo Music-ийн энэ хүү нэвтрүүлгийг үзэж та бүхэн хүлээж үзнэ үү. За та хүмүүстээ сайн байцгаана уу. Тэгээд ерөнхийдөө бол манай хамтлаг маань өөрөө уран бүтээлийнхаа санд ер нь 1993 оноос хойш одоо хийсэн бүтээлүүд бол олон салбарыг, олон төрлийн стилийг, олон дууны одоо хүний амьдралыг, мөн одоо байгаль, эх орон, дэлхий
бүх зүйлийг бид нэр олон талаас нь дуулж ирлээ. Их хөвчлэн хайрын сэтгэв, мөн хайрын сэтгэв дотроо их орноо хайрлах, одоо нутаг усаа хайрлах, амьдарч байгаа иргэн тойрон орчноо хайрлах, мөн хамт амьдарч байгаа найз нөхдөйгөө хайрлах. Гэх мэтчлэн л одоо маш олон тийм төрлийн дуунуудыг уран бүтээлдээ дуулж ирсэн. Хурдын хувьд бол ер нь бол эргээд ер нь хийсэн уран бүтээлүүдэд харахад ер нь гаргасан альбом цомог болгондоо одоо зайлшгүй нэг эх орны сэдвтэй дуулсан байдгийн байна лээ. Энийг бол юу гэсэн яг ингэж дуулна. За заавал цомог болгондоо нэг одоо тийм дуу хайрын дуу одоо цомог болгондоо нэг эх орны дуу ч юм уу ээжийн тухай дуу ч юм уу янз янзын стилийн дуунууд оруулах хэрэгтэй гэж байтгуул. Бүтээлгдэг бол яг цаанаасаа төрөх хэрэгтэй байдаг. Он цаг нь ирсэн бүтээл бол хүссэн хүсээгүй бид нар яг энэ ажлаа хөдөлмөрөө хийгээ явж хахад зайлшгүй төрж гардгаараа бас их онцлогтой байдаг юм аа. Тэгэхээр бол одоо манай хамтлагийн дуулсан хамгийн анх ер нь бол эх орноороо өмгөшөж бахархаж дуулсан дуу бол одоо эх орн дуу гэдэг одоо манай ардын жүжигчин домогт одоо бидний хайртай даасан тамчигаа бид нартай дуулснаар ер нь эх орны дуу эх орон гэдэг дуу төрснөөр ер нь бол их одоо Монгол эх орноор өмгөшөж бахархах ер нь энэ сайхан ертөнцийг энэ сайхан эх орныг энэ сайхан Монгол эх орноо дуулах ёстой юм байна, хайрлах ёстой юм байна. Тэрэн дээр гарч байгаа тэр дууны шүлгэн дээр гарч байгаа тэр сайхан чилэж юм байна битсэн тэр одоо цаст хайрхан өхөвч хангайлсан манхан цагийн уртад хувраагүй эгэл төрхтэй уул ус ургамал амтэн өг дээдсэн уртын дуу хөлгийн тоостой эх орон мэн энэ олон сайхан хилэгдсэн юм мундаг сайхан яруу найр шүлгийг аялгуулж болгож дуулснараа хурдж гэлтгүй ер нь бол эх орон дуу гарснаас хойш одоо манай уран бүтээлч дунд эх орноо хайрлах нутаг усаа хайрлах ичи авигаа хайрлах ер нь монголчих сэтгэл илүү их уран бусад уран бүтээлч нартай бид нар ч гэсэн их нөлөөл болсон болов гэж боддیں۔ Мөн энэ дууны хамгийн гол оргил хэсэг бол дамжчоогоо. Яалтчгүй дамжчоогоо бол одоо хэдийч одоо бүх тоглосон их орны кинонууд айсны зэргүүдээ сонсгоо. Гэх мэт кинон дээр дандаа эсрэг дүр тоглодогч гэсэн энэ хүний зүрх сэтгэл бол яг Монгол нутаг юм аа. Монгол их орноо ямар их хайрладаг тэр хүний зүрх сэтгэл дотоод бодлыг одоо эсрэг дүр дандаа бүтээдэг хүнээр нөгөө талаар нь яг эх орныг магтуулад эх орноо хайрлаад ингээд хамт дуулаад ирэхээр илүү их хүмүүс хүрсэн болов уу гэж би бодд юм аа. Ер нь яг эх орн дууны аялалгыг бол бид хүмүүс аялан тавлтаар гадаад тавьчихсан санаж байна. Том яриг дэше харцсан гитар байж чадчихад нэг иймэрхүү аялалгаа байвал яасан гээд эхлээд тэр аялалгыг бүтчихсэн. Тэгээд хөрж ирээд чилаач юм шүлгээр бүтсэн. Чилаач юм нэг ийм эх орны сэдвтэй юм дуунууд дуулмаар ийм баймаар ингээд. Тэгээд эх орны сэдвэр ер нь анх бараг дуулагдсан дуухаа хурд амтлагийн. Тэгээд түрэн дээр хэлсэн энэ сэдв нэлээ бас мартагдсан их тасалдсан байсан. Мэдээж эх орны сайхан сайхан дуунууд байсан. Тэгээд нэг хэсэг тасалдаад тэгээд бид хүн эх орны тухай дуудуулаад ялангуяа эх орны дуудуулснаас хаш эх орноо гэсэн эх орны магтан дуулсан дуунууд ер нь сэдвүүд нэгэн сэргсэн баха. Тэгээд мэдээж энэ дууны бас зүрхэн хэсэг болсон ардын жүжигч одоо дамчаа гэсний дуулсан хэсэг мэдээж маш их ард түмэнд хүрсэн. Энэ дууны яг амийн хэсэг сүнснэ гэж хэлж болохоор амь оруулсан хэсэг нь бол тэрийг болов гэж үтгэх юм болж. Энэ дуугаад биччихэд тухайд сонор студид бичүүлжсэн. Биччихэд байчихтаа дунд нь нэг хэсэг жаахан дутагтай байна. Атхам хэрэг бодож байгаа. Атхам хэрэг санаалтаа дайсны зэргүүдээ сонсцоход анх сонсчихсэн. Тэр үед яг радиогаар сонссон байгаа юм шиг. Тэгээд ер нь яг дамжаагаа энэ хоолой юм хэрэгтэй юм байна. Тэгээд тэр тухайн яг өргөлттэй соолын дараах тэр хүн хэсэг тавчаагаа дуулуулж энэ дуу маань нэлээд сахар ам орсон болоо гэж бас татра бодож тээ. Хэшиг юу хайх шүтэн үгүй
Тэгээд энэ их орондоо төрснөөр хурд хамтлахын ер нь бол араараасаа хөврөх их сайхан их орны дуунууд байгаль ус дэлхийг хамгаалсан ширхэг чулуу хээрийн өвсийг шүртлэх хамгаалсан хайрлсан тэр сайхан бүтээлүүдийг төрүүлсэн. Тэг араас нь бол одоо хамаг Монгол гэдэг одоо манай Говьяат Чингис хаантын дуучин жаргалсан зууны манлаа Говьяат Саран Туя Цогоо бид нэр хурд хамтлагтайгаа хамтраад хүүхдийн найралдуу хөгжим хортой хамтраад хамаг Монгол гэдэг дуугаа гаргаж байлаа. Тэр бол маш амжилттай баригт болсон. Гэх мэтчлэн ер нь бол одоо хурд их орны сэдвтэ дуунуудыг рок попын одоо давтсан дээрээс хүчтэйгээр дуулж эхэлснээр ер нь бусад уран бүтээлч нарт ер нь энэ их орноо хайрлах энэ маш олон дуу төрсөн шүү. Энэ бол ерөөсөө яалтчгүй болгон сүлттэй дуу. Жишээлбэл одоо хан гамтлахын зөвхөн Монголд байгаад дуу их орон дууны дараагаар төрж байсан. Гэх мэтчлэн л одоо алдартай том том бүтээлүүдийг ингэж өдий болтол одоо ингэж төрвж явнаа. Тэгэхээр бол одоо би бол зүгээр дан ганц хурд гэж ярмааргүй байна. Энэ бол ерөөсөн бүтээлэгдэг талаасаа маш олон сайхан их орноо тухайн үед л бол одоо жинхэн монголчууд гадаад руугаа их орноо орхиод ижи аваагаа орхиод нутг усаа орхиод явдаг байсан цаг үе. Тэгэхээр одоо эргэж их орноо хайрлах, хүндлэх ийм сайхан нутагт байсан байх гэдэг нь одоо санагалзуулах, бодуулах, сануулах, хайрлуулах тэр их том бодол сэтгэл зүйг өгсөн болов гэж би бас боддог юм аа. Түүнээс хойш одоо маш олон сайхан их орны дуунууд Монголын уран бүтээлч нар хийдэг болж бүгд сайхан дээлэрээ гойдог болж жишээлбэл манай хамтлагийн дуусан монголоор гойдог гэдэг би тэр гүрэ ахыг одоо болор цамыг би өөрөө үзэж байсан. Тэгэхэд гүрэ ах монголоор гойдог гэдэг уншихад гэтэр үнэхээр нүдэнд нэрээ яг тал нутаг харагдаж нэрээ юу болж байна анч. Тэгэл миний толгонд ерөөсө энд би аялгау хийе. Тэгэл ер нь аялгау хийсэн. Би бол энийг аялгауг нь машин дотор 30 минутын дотор зогсоосон. Тэгэхэд монголоор гойдог дуу бол одоо болтол хүмүүс ингэ сонсох дуртай. Монголоор гоё юм. Тэр зэрэглээдсэн тал юм бараан нүдлэр харцсан гоё. Тэр сайхан зэрэглээдсэн тал нь манаа нутагтл бай. Гүрэн толгойн шүүдрийн айлын хөвөө халайгаан гоёдо зэрэглээдсэн талын бараан нүдлэр харцсан гоёдо зэрэглээдсэн шаар толгойдо хаяаган гоёдо тэр сайхан уул ус хангаа дэлхий бүх зүйл нь манад байна. Ийм сайхан нутгийг эзэн болж төрчөөд бид нэр хайрлахгүй байхын арга алга байна шүү дээ. Ийм сайхан уул ус ургамал амтан ан амтнаараа гоёхгүй байхын арга алга. Тийм ч учраас хурд өнөөдрийг хүртэл их орныроо бахархаж их орноороо өмгшиж ер нь бол маш олон сайхан бүтээлүүдийг хийж байна. Одоо ер нь бол сүүлийн үед бол уран бүтээлүүд бол хийгдэж байна. Ялангуяа энэ олон байгаль их дэлхийг сүйтгэж байгаа мэдээж улс гүрэн хөгжилгүй л яах вэ? Тэрийг адагаад уулуурхаа дагсан хөгжил Монгол улсад явуулгүй л яах вэ? Гэхдээ учиртай байх хэрэгтэй. Хүн болгон хөвцөө барьж, хүн болгон экскаватор ажиллуулж, хүн болгон л техник ажиллуулж, газар авахч эхлэх юм бол одоо ер нь юу болох вэ? Энэ чинь бас нэг хууль хяналтандаа мэддэг хүмүүс нь болгоноор юм шиг санагддгүй. А бид бүхэн бол уран бүтээл дуугараа энэ зүйлээ дуулах хэрэгтэй. Тийм учраас одоо миний сүлд хийгдсэн дуунууд бол одоо гүрэхтэй нийлээд нэг дуу хийсэн. Тэр бүтээл бол бас л одоо их сайхан бүтээл болсон болов гэж би бодтой. Зөвхөн би Монгол эх орныгоо дуусангүй. Энэ дэлхий дээр амьдарч байгаа хүн бол амд амтан болгоно л нэг нутагтай гэж боддог би. Нэг гэж боддог. Тийм учраас би гүрэхтэй нийлж энэ бүтээлийг манай хурд хамтлагийн хийсэн байгаад удахгүй клипэнд нь орох гэж байна. Мөн одоо дуучин хэрлэнтэйгээ би нарлаг деваажин хэмээх энэ дуу хийлээ. Дуучин хэрлэнтэйгээ хийсэн нарлаг деваажин дуу бол маш их гоё шүлэгтэй болсон. Энэ гიშгэх заяага харж яваараа. Газрын хөвлий чинь түмэн амтай шүү. Тэ.
Тучаан ойлж гадны хөнгөн хувирсаар байна. Дэлхийн ээж одоо ойлж эхэлж байна шүү гэсэн сэтгэвтэй. Энэ нарлаг диваач ингээд энэ сайхан диваач гэдэг бид нар. Одоо манай Монголд бол яхамгийн азхан ингээд миний багахан шиг. Өвөл сайхан өвөл, сайхан зүн, сайхан намар, сайхан хавар болж чадхаа байсан байна. Тэгэхээр энэ яг байгалийн экологийн өөрчлөлттэй холбоотой. Бид нэр өөрснөө хүн өөрөө л энийг л устгах гэдэг байгаа болов уч гэж бас заримдаа надад бодогдчих юм. Тийм учраас бидний ярьж хэлэх би телевиз сонин сэтгүүлээр ярихаас илүү дуу уран бүтээл гэдгээрээ хүмүүст хүрэх ёстой. Надад бидний ганц чадах зүйл юм аа. Хүн ер нь чаддаг юмад хүлтэл хийгээ явал манай Монгол улс бол энэ жоохон улс бол их сайхан хөгжиж юм байна. Тэгэхээр энэ бүтээлүүдийг бол одоо удахгүй гаргана. Мөн одоо энэ та бүхэндээ үзүүлэх энэ сайхан монголоор гойдог клипийг бид нар монголоор гойцхойо энэ монгол гэдэг чи одоо хаач байхгүй. Бид нар өөрснийх гэсэн хэл хязгаар үнэ сүгсаа соёл одоо өв соёлтой хүмүүс. Тийм учраас бол одоо ер нь бол Азад ч байхгүй, Европт ч байхгүй, хаач байхгүй учраас бид нар монголоор гоёх хэрэгтэй. Ялангуяа тэр Олимпийн авраг олцоод манай Бадруугийн маань монголоор гоё гэж шүлгээ өмшиж байсан. Гэт тэр бол би дараа нь асуусан. Өөр ирэхгүй надад эренгэн дээрээс тийм үг санаас гарч ирсэн. Илүүм бэлээ. Монгол илүү. Илүү илүү. Илүү. Монгол илүү. Монгол илүү шүү. Монгол ята. Ахин дөө шүү. Монгол илүү. Монгол илүү. Монгол илүү. Монгол илүү. Монгол илүү. Монгол илүү. Тэр бол энэ бол их омгшиж явах ёстой, хайрлж явах ёстой. Омгшиж явж ийн гэдэг нь буруу омгшоод зөвхөн Монголдоо хайртайгаа чэйжэд илтээд байх биш. Үйл хөдлөл, хажууд байгаа нэг хогц цаас, найз нөхөд элтүүд болон одоо амьдарч байгаа орчиндөө хүн өөрөө эзэн байх хэрэгтэй. Эзэн байна гэдэг нь зөвхөн өмчлөө давтсан гэрчлэгээ биш юм аа чинь. Хайрлах хэрэгтэй. Гудамж талбай одоо зүүлэгжилт нэг жоохон ч гэсэн хог одоо жоохон ч гэсэн крантыг үтл хүн гар нүрэг байхдаа крант онгоолгоо л угаагаад байдаг. Тэг чи цэвэр усаа бид нар бас доошоо унгагаал гэсэн. Энэ усаа хүртэл бид нар хэмнж үзье. Тогоо хүртэл хэмнж үзье. Энийг адагаад эн чин бас их байгаль дэлхий бидний амьдарч байгаа орчин агаар бүх юм одоо өөрчлөгдөж биднэрт бас үр хөөгдөд юм. За бид нар бол одоо хүн бол тэгж боддог байхад өөрийгөө бодож иж байхгүй биш. Үргөөхөд байна. Бид нэр үргэлжилсээр байгаа. Тийм учраас бид нартай их сайхан амьдрал бэлгэх хэрэгтэй. Бид нэр бодох хэрэгтэй. Бид нартай сайхан өвлүүлж үлдэх хэрэгтэй. Сургах хэрэгтэй. Хүмүүжүүлэх хэрэгтэй болов гэж би бодож байна. Хүн ер нь их хурамтай хайртай, байгаль дэлхийдээ хайртай л гэдэг. Цугаалгаар яваал ингээл гоё амраал ирдэг. Бөө энерги аваал ирдэг. Хүн ер нь яг хажууд байгаа юм аа л хайрлах хэрэгтэй. Хажууд байгаа ургаж байгаа бүр бурхсан хайрлах хэрэгтэй. Урсаж байгаа голоо хайрлах. Яг хажуудаа байгаа ядаж орцсондоо ороод орцсонд байгаа нэг хогоо сэрвэлч. Би бол бүгдийг хамаалаа бол гэлгруутанд тэгээд авчиад хүмүүс бүгд би хийчдэг. Би надаас юу унах юм бэ? Нэг Монголын одоо хурд хамтгийн тас чинь хог төгөө явчихна гэж зарим нэг хэлэн л үзье яд. Гих мэдчилэн хажуудаа байгаа зүйлээсээ их орно хайрлах, байгаль дэлхийг хийх, дэлхийгээ хайрлах, байгаль орчныг хайрлах, цэвэр амьдрах, цэвэр агаар бэлэглэх юм энэ дээ. Гих мэдчилэн олон зүйлүүд ингэж ярил байл. Юмхитэй бол гом бүтээл талаасаа бид нар болтой нэг хоёр гом бүтээлийг бид нар төлөвлөсөн байгаа. Тэгээд энэ жилийн зам нэг клипэнд орох байх. Тэгээд ер нь бол бодож санаж хайрладаг зүйлээ л гом бүтээлч бид нар дуугараа татчих та бүгдтэй хүрч байгаа даа баяр тавиа. Ингээд залуучууд та юуны юм та бид хүрэл хэлсэн хажууд байгаа найз нөхдөгөө амаан бол хажууд байгаа бүх зүйлийгэл хайрлах хэрэгтэй. Бүх зүйлэл хямгадах хэрэгтэй бид нар тэгж байж
Монгол улс өгчөн тэгж байж бид нар цэвэр байна. Тэгж байж бид нар байгаль ус дэлхийн минь баярлна. Энэ чинь лус баярлна гэдэг чинь одоо манай дууны үгэнд ч байдаг шүү дээ. Чи лус авдаг бүх зүйл амтай, бүх зүйл учиртай. Хайрхтууд бүгд ийдсэн те бүгд учиртай. Учиргүй юм гэж зүгээр нэг учиргүй уул байна гэж хайрхан байна гэж эзээч байхгүй. Цаана учиртай учраас одоо манай монголчууд бол сүүлийн үед бол энэ талаар маш их ойлголттай болж байгаа. Ер нь хүн өөрөөсөө л их хэрэгтэй. Би тэгэж бодож байна. Ер нь яг оо энэ сайхан эх оронд төрснөөр бид бүхэн бахархдаг. Эх оронч байцгаая. Эх орны хайрлаа гэж чээжэд илтгэс илүүтэйгээр эх орноо магтаа дуулаад эх орныхаа төлөө зүрх сэтгэлээ зориулж байгаа бид бүхэн хайрлаж дуулж байгаа нь одоо эх орныхоо төлөө хийж байгаа өчүүхэн хувь нэмэр болоо. Эх орноо хайрлаа, эх оронч байцгаая гэж энэ зэнт одоо их ярьцгаад одоо ярьж байгаа юм дээ бид бүхэн. Би төхний ажил учраас дуугаараа, дуу хоолоогоор эх орны багтанд олж залуучуудаа уриална дуулж байгаа л да. Би төхний чиг хөөрөг нь болоо гэж бодож байна. Тэгэхээр хурдын манд болсон эх орны тоонууд бол одоо ер нь бол 10 гарсан яваа. Тэгэхээр хамгийн гол нь тооны араас биш. Бүтээлийн араас байх хэрэгтэй. Мөн одоо тэр сайхан тоонуудыг дуулснараа би ч ер нь бас их хөнгөштэй шүү тайсан дээрээс. Дэлгсэн тэрлэгшийн нутгийнхаа хүүн болохоор адилхан гэж би дуулаад зогсож байгаа. Тэр олон хүмүүсийн хамт дуулж байгаа дуу хоолой маань дуу хоолой нэгдэж яг тэр нэгддэгч нэг дууг манай тэр нэг дууг дуулсан шигэл одоо хүмүүс маань эх орноо хайрласаа залуучууд маань бивэнийгээ хайрласаа хүн хүний хайрласаа байгаль ус дэлхийгээ хайрласаа бүх зүйлийг хайрласаа гэж би бодож байна. Тэгээд хийсэн бүтээсэн бүтээлүүдээрээ бид нар дамжуулж эх орны сэтгэвтэй байгаль ус дэлхий одоо нэг уулын хайрхны тухай байлаа ч гэсэн тэрийг магтан дуулсан ч гэсэн дуугараа л бид нэр та бүхэндээ дамжуулж л одоо манай хурдын одоо бүүэлэхгүй хаа аргагүй эх орон дууг сонссноор л тэр хүн үнэхээр энэ эх орондоо бүүэлэгдэж амьдарч байгаа юм байна гэдгийг ухаардаг болов. Тийм учраас бид нэр энэ олон уран бүтээлүүдэд үргэлжлүүлсээр байх болно гэдгээ би батлан одоо амлаж байна. Монголоор гойдог шүлэг маань а дуу маань мэдээж шүлэг нэгэлж утсан байсан. Гүрэхийн маань маш гоё хөтөл дөө. А тэгээд энэ дуу маань энэ дууныхаа шүлгийг ерөнхийлөгчид зориулж бичсэн гэж гүрэх маань хэлжээсэн. Тэгээд энэ дууны шүлгийг олж аваад утган маяг аялгау хийсэн. Тэгээд тухайн үед яг иймэрхүү эх орны сэтгэвчтэй дуунууд хурдынхан дуулаад эхэлсэн гэсэн. Ер нь эх орон дуунаас хойш хурдынхан элтгээр маа дууч тандлгууд эх орноо хайрлаа, эх орныхоо төлөө зүрх сэтгэлээ нэгтцгээе, дуу хоолойгоо нэгтээ, дуулий хайрлаа гэдэг сэдвээр нэлийн сэргсэн болов, сэргэн мандсан махны хэсэг бол нэлийн тасалдсан байсан сэдэв байсан. Тэгээ энэний дараагаар мэтэж монголоор гоёдаг дуу нь гарсан. Маш гоё шүлэгтэй атгмаар бас их сайхан аялах байсан. Тэгээ энэ дуунд маань Hero Entertainment клип хийсэн юм аа. Тэгээд атон дээр очиж хийжсэн. Тэгээ энэ клипний үйл явцтай бас бид хүн өөрснөө бас орж тоглосон. Айлгуя атгмаарктаар атгмаарын шилэн сайрын дүр тоглож би эсрэг дүрийн хятадын дүр тоглосон. Ер нь тэгж клипэн дээр дүр үтээ чаах юм шиг байлаа. Нилээ нөр хувиргалт эднэртэй сахал махалтай нэг данжаад маягийн дүр болоод морин дээрээс нэг цохиулаа унж байгаа хүн байна л да тэр чинь би байхгүй юм зонтогтой. Энэ бол ер нь байгалийн одоо эколог цаг уурын өөрчлөл яг нь хүнээс өөрөөс нь шалтгаалж байгаа зүйл. Одоо хүний бид бүхний буруутай үйл ажиллагаа одоо хөгжил технологийн төвчлөгийн одоо техник технологи дэвшлийн одоо сөрөг үр дагавар бас эргээд энэ байгаль мөхөхтмэй цаг уурын өөрчлөлт олон гол мөрөнгөө ширгэх юм асуудалт хүн өөрөө эргээд буруутай болж байгаа. Энийг бол яг хүн тосбор дор дараасаа л эхлэх хэрэгтэй байна. Ядаж л одоо туулгалаа хайрлах хэрэгтэй. Одоо усны хот Улаанбаатар хотын одоо гол усны хэрэгцээ хангах туулгал маягаас тасалдах дүрээд ус нь багасаад байгаа. Энэ аюулыг ядаж л одоо гол руугаа хог хаяхгүй байх, муу ус асахгүй байх. Эсвэл голын хэрэг дээр ядаж машин тэргээ угахгүй байх ч гэдэм үү, тийм үү? Ийм жижигэн зүйлнээс л эхлэх хэрэгтэй байна. Тиймээс тийм том юм дээрээс одоо төр зэсгч гэдэг нь тийм том бодлого ч гэдэг нь тийм явагдах зүйлтэй. Гэхдээ залуучууд хөө иргэн бүхэн л дордор бодож явахгүй бол болохгүй хаа гэж бодож байна. За тэгээд та бүхэнтэй юуны юм хурдын нэгэн одоо бүтээл Монгол орон гойцхой. Монгол орон гоё гэдэг. Энэ дууны шүлгэн хүртэл их гүрэх маань их
түүхэнд байхгүйгээр түүхэнд үлдэхээр хэдэн зуун жилдээ үлдэхээр их сайхан битсэн. Тэгээ морд иргэсэн наадмынхаа дурдан тосоор нь дээлэн гойдог Монгол гэсэн 6 хэсэгтэй бурхан нэрээр нь дэлхийг энэ чимцгээе. Бүгдээрээ монголчуудаа монголоороо гойцгаая. Морд иргэсэн наадмынхаа дурдан тосоор нь дээлэн гойдог Монгол гэсэн 6 хэсэгтэй бурхан нэрээр нь дэлхийг энэ чимцгээе. Зангаа манай нэвтрүүлэгтээ хамттай байсан залуучууд та бүхэндээ баярлалаа. Ирэх 7 өдрийн яг энэ өдөр энэ цагта Экомэнс хөгжмийн нэвтрүүлгээр бүгд хамтдаа иргэ уулзах болно. Дараа дараагийн дугаараар ч гэсэн бид та бүхэндээ маш олон сайхан сонирхолтой уран бүтээлүүдийг хүргэнэ гэдгээ амлаж байна. За ингээд би нэвтрүүлгийнхаа ихэнх хэлсэн байгаа Specs brand-аас Space Hobbit Specs 2013 уралдааныг зарласан байгаа. Тэр өөртөө ихтэй ийм залуучууд маань бас оролцох боломжтой нас хүс харгалцахгүй. За тэгээд Specs дахуулсан зурга та бүхэн доор гарч байгаа Facebook линкэнд илгээсэн зурга илгээснээр ингээ уралдаанд оролцох боломжтой юм аа. Уралдаанд оролцсноор та бүхнийг бас маш олон чагнадууд хүлээж байгаа. Мөн усаа Specs брендийн нүүр царай модель болох боломжийг та бүхэнд олгож байгаа маа. Тэм учраас яг одоо өрөнд улаан болж байна. Залуучууд маань бас Specs брендер өөртөө ойх уха гэж бодож байна. Ингээд залуучууд та бүхэн энэ уралдаанд бас идэвхтэй оролцоораа. Уралдааны шалгуулах үйл явц гэвэл за Facebook хуудасаар дамжуулан Монгол дахь 500 мянган гаруй хэрэглэгчдэд хүрэхээс гадна за их бас амжилттай явж байгаа 10 зургийг шалгуулан эхний ээлжиндээ дахин оруулж за идэвхжүүлэлтийн үйл ажиллагааг явуулах юм аа. Ингээд залуучууд та бүхэн идэвхтэй оролцоораа. Энэ удаагийн дугаар маань энэ хүрээд өндөрлөж байна. Дараагийн дугаараар дахин уулзлаа. Баярлалаа үзэгчдээ. Specs 2013 өөртөө ихтэй Specs-ийг сонгож хайрладаг дуралдаг та бүхнийг Face of Specs 2013 модель шалгаруулах тэмцээнд оролцохыг уриалж байна. Specs-тэй ахуулсан зурга эдгээр хаягууд руу илгээгээд 13 оны Монгол дахь Specs брендинг нүүр царай болохын төлөө өрсөлдөөрэй. Шалгаруулалт 2013 оны 3-р сарын 15-наас 4-р сарын 30-ны хооронд явагдана. 5-р сарын 2-нд ялагчийг тодруулна. Танд амжилт хүсье. Face of Specs. We'll be right back.